Hi guys, за тэгээ өнөөдөр хэдүүлээ нэг Roblox-ийн Blox Fruit гэх тоглоомыг тоглож байна. За тэгээд ерөнхийдөө бол би энэ тоглоомыг нэг аймар мэдэхгүй. Тэгээд одоо суун. Тэгээд Яагаад намайг тэнд буудчихваа? Тэр аварсан хугацаа болоод 10 минут өнгөрчихсөн болохоор цагдаа хэлсэн л гэж байна тэр. Бас чи та нартай нааш цаашаа өмнөр нь явж байгаад тэрний хуурай түрхчихсэн байх. Би хуурыг хүргээгүй. Зүгээр л зураг авах гэж байсан юм чинь. Тэгсэн чинь Ой, тумана. Ядаж чи өөрийнхөө буу хэрэглэх хэрэгтэй. Яа, одоо яасан юм бол? Буу эзэмшигч хүн бүр энийг үндсэн дүрэм гэдгийг мэдэх хэрэгтэй. Энэ чинь хулгай. Чиний мэдэхийн би хэнийг ч буутаагүй. Зөвлөлийнхөө үгийг сонсох хэрэгтэй шүү дээ. Үгүй чи яаж байна? За. Ямар хэцүү юм бэ? Яа, энэ нэг монстр юм. За. Гэж мэдэхгүй гэж ерөнхийдөө би энэ тоглоомыг ерөнхийдөө найзынхаа аккаунтаар тоглож ирсэн. Тэгээ нэг одоо ерөнхийдөө найз маань 100 нэг level хүрсэн юм билээ. Энэ одоо би энэ юм. Level 1 шүү дээ. Бууц. Аа. Йоо. Хүй, хайч шүү. Яагаад вэ бэ? Доошоо хэвтцгээ. Доошоо болцоо. За нэг олчлоо. Удахгүй дараагийн 10 минут болно. Автобус ирэхгүй бол дахиад нэг хүн. Өө, эм гацаад. Дахиад нэг хүн үхэх болно шүү. Энд чи бүгдийгээ зогсолж. Удахгүй бүх зүйл сайхан болно. Цагдаа нарыг тарааж автобус. Мэргэн буучид буудалд бэлдэж байрлалаа эзлээрэй. Бороо хүнтэй. Хоёр level хүрсэн. What? Чи ганцхан автобус олсон юм уу? Тийм ээ. Бүх нийтийн автобуснууд борооноос зогсож. Одоо бүх автобус жолоочгүй байгаа. Гэхдээ нэг жолооч олсон согтуу байж магадгүй шүү. Автобус олох хэцүү байна гэхээр ямар хэлцээрээ цуцлах биш. Йоо. За. За одоо нэг яачлаа. Энэ газар чи явъя, өөр газар руу явъя. Өөр газар руу явъя. Тэг чи өөр газар руу яаж явж вэ? Яах юм бэ? Тэр нэг асуулт. За. За үгүй. Яах юм бэ? Яах юм бэ? Тэгж яах ёстой юм бэ? Ядаж байхад миний юу яа? Хэцүү байна. Одоо эднийг л алаад байх юм байх даа. Хэдүүлээ 5 level хүрчлээ. Яа, за. Level 6 яач. Гэхдээ хүмүүстэй газар очиж болохгүй. Ой, би цохиод штэ. За, одоо улаан level хүрсэн. Одоо яах ёстой юм бэ? Би юм уу штэ. Би газраас юм аа. Энэ газраас юм уу штэ. Нөө энэ аймар гацаад байгаа юм. За, бэж. Е хүү.